шүүхэн шийдвэр гаргадаг. Шүүхэн шийдвэрийг одоо хэрэгжүүлэх шүүхэн шийдвэр гүйцэтгэл байгууллагын үйл ажиллагаа бол нэлээд одоо шүүмжилт агуулж байгаа. Тэгэхээр шүүхэн шийдвэр гарсны дараа шүүхэн шийдвэр гүйцэтгэл байгууллагын үйл ажиллагаа та холбогдуулаад ахад шүүхэд хэмжилт гаргацдаг. Ингээд тухайн шүүхэн шийдвэр хэрэгждэггүй он утаан жил олон жил ингээд үргэлжлэх юм процесс явагдаад байгаа. Тэгэхээр үүн дээр бас нэмэгдэх ахад нэг юм хуйлцсан зүйл болох уу гэж гэсэн юм болгоомжтой зүйл асууж байгаа шүү. Хин хариулах вэ? За шүүхийн шийдвэр яг гарцаагүй хэрэгждэг байх зайлшгүй шаардлага байна. Энэ үрэндээ бас яг иргэний шүүхийн шийдвэр ялангуяа яг ямар хөрөнгнөөс нь тэр одоо төлбөр авагчид одоо тэг төлбөрийг гаргуулах юм бэ гэдэг зүйлийг үндсэндээ шүүхийн шийдвэр заадаггүй. За энэ практик дээр буцаагаад тэр хөрөнгийн асуудлыг одоо энэ хөрөнгнөөс гаргана ч гэдэм үү. За тэр хөрөнгийн маргаан гэрэгэд буцаад иргэний хэрэг маргаан бараг захиргааны одоо хэрэг маргаанаар ингээд үргэлжлээд явдаг. Ийм байдлаар ингээд явж байгаа. Тэгэхээр энийг бид нар бас одоо бас эрхчлүүдээс тогтолцооны хувьд бас өөрчлөх асуудлаасаа гадна наан нь бас энэ хууль эрх зүйн зохицуултыг бас илүү их боловсруулахыг гэж байгаа. Тэгэхээр өөрөө ингээд яг энэ шүүхэн шийдвэр гүйцэтгэгч бас энэ хөрөнгийн үнэлгээг хийлгэе гэдэг энэ асуудлыг шинжилгээний байгууллага томлох юм бол магадлалгаа хэлэх томлох юм бол бас энэ дүгэлтийг гаргаад өгье гэж байгаа. Энэ бас урд нь тэр суур үнэлгээнүүд нь байгаа учраас бичигүүрэмтэд нягтлах замаар хийж болно. Инхийн бол үндсэндээ тэр дахин захиргааны маргаан борж хувирахгүйгээр шүүхэн шийдвэр гүйцэтгэх ажиллагааг үргэлжлүүлээд хурдан шуурхаа шүүхэн шийдвэр гарцаагүй хэрэгжих нөхцөл байдлаа бас орох юмаа гэж бид нар сарж байгаа.